Монгол улс нэрийн өмнө өссөн. Шүүхтөч Цэгимаар олон тусын хор хали. Эмэгтэйчүүдийн хорх 1840-аар ангид эдлүүлс бай. Нөгөө хэдэн шинэ хор яаж вэ? Тасхна уу? Хүн ийм газар хортон тасна гэж юу? Баслолол. Хүн биш чөтгөрөл болдог. Би ч чам шиг чөтгөр дуртай шүү аа. Чиний төрөйд. Тэр нис чихэд дахин илүү том сунтаа байдаг. Амьсгалахаар бал болсны төлөө эцсийг хүртэл бүтэлдэг. Битгийвэл ойллаа гэд юу ч өөрчлөгдөхгүй. Бүгдээрээ чадлаараа хичээж хугацаагаа дуусгаад хортхон гэргэртэй харина. Утгагүй суллагдаад өөр өөрсдийн хүссэн газар руугаа нисэн. Үгүй бол нэг л өдөр.